Гэр хорооллын айлуудын цахилгааны аюулгүй байдлыг мэргэжлийн байгууллага шалгана. Энэ ажилд Улаанбаатар цахилгаан түгээх сүлжээ төрийн эмчит хувьцаат компани 1000 гаруй мэргэжилтэн оролцсон. Тэд нийслэлийн 8 дүүрэг Төв аймгийн 16 суманд ажиллах юм. Гэр хорооллын айлууд болон аж ахуйн нэгжүүдийн цахилгааны утас ганц 2 жил болоод нар салхин нэлэгдэж мууддаг. Мөн нэг их усврээс олон айл цахилгаан хэрэглэх нь богино холболт үүсгэж тэр нь хүчтэй унах шалтгаан болдог. Тиймээс айл өрхийн цахилгааны аюулгүй байдлыг хангах ажлыг мэргэжлийн байгууллагууд эхлүүлжээ. Түгээх компаниудад ээлжил бус үзлэг хийж мэргэжлийн зөвлөгөө өгж ажиллах тухай чиглэл өгсөн байгаа. За энэ дагуу бол манай түгээх компаниудад одоо үзлэг график гаргаж одоо иргэдэд мэргэжлийн тусцаа үзүүлэх мөн одоо газар дээр нь зөрчлийг арилгуулах ажлуудыг бол авч хэрэгжүүлж байгаа. За энэ өдрөлгөөр болохоор хэрэглэгчдийн цахилгааны оруулгын утас шийд самбарын аюулгүй байдал хэрхэн хангах талаар мэргэжил арга зүйн зөвлөгөө өгөх мөн аюул эрсдлээс урдсан сэргийлэх зорилгоор хэрэглэгчдийн манд зөрчилтэй аюулуудын зөрчлийг арилгуулах ийм арга хэмжээнүүдийг зохион байгуулна. Өдөрлөгийн хүрээнд нийт 474 дэд станц 12,000 гаруй тоолоорын нэгдсэн шийд 76,000 гаруй хэрэглэгчийн цахилгаан хангамжийн шугам тоноглолд үзлэг хийн. Цахилгааны утас болон тоноглол нь хуучирч муудсан шийднээс гэр хүртэлх хугацаа солих гэж байгаа айлуудад үнэгүй үйлчилгээ үзүүлнэ. Харин хэрэглэгчид шаардлагатай материалаа өөрсдөө бэлдсэн байх ёстой юм байна. Цахилгааны шугам тоноглолын мэргэжлийн арга зүйн зөвлөгөө өгөх өдөрлөг маргааш болно.